Ээж аав хоёртоо хайртай шүү. За, тэгээд төрсөн өдрийн баярын мэнд хичээлсэн сайн уу? За, тэгээд Анигийн дүүд маш гоё мэндчилгээ ирсэн байгаа. Түүнийг Ани уламжлалаар хүртэлцэн ирсэн. За, юуны өмнө энэхүү цуцаахаа гээд хүүхдэд дэлхтэй тасалгааны гоё цэцэг байгаа. За, энэ цэцгийг за тэгээд энэхүү амттай амтсан. За, үүн дотор ийм гоё захиа байгаа. За, үүнийг болохоор хайртай гэр бүлээс нь илгээсдэг айлын том охин юм байна те. За, тэгэхээр энэ өдөр бас ээж аав хоёрын хувьд маш том баярын өдөр. Яагаад гэвэл аав ээж хэмээх эрхэм гоё алдрын эзэд болсон учраас хайртай охиндоо ээж аав хоёр нь хязгааргүй ихээр хайртай. Бас миний охин одоо ингээд 12 дугаар ангиа төгсөх гэж байна. Одоо ингээд удахгүй жигүүрээ дэлгээд оюутан нас руу ингээд очиж байна гээд ээж нь юм уртаас урт гоё захиа бичиж илгээсэн. Энэхүү захиаг Аниад уншаад өгье за. Хайрт охин Нарантунгалагтаа энэ дэлхийн ертөнцөд хүмүүн заяаны охин тэнгэр болон мэндэлсэн өдрийн халуун мэндийг охиндоо өргөн зөвшөөрье. Аав гэх эрхэм алдрыг хайрласан ангайхаа жаахан өр минь аз жаргалын дээдийг бэлэглэж алтан нарнаар дуу хадаа мэндэлсэн алагхан зүрхийг минь хайраар дүүргэж төрсөн аминаас минь амь тасалж мэндэлсэн алдрынхан жаахан охин минь амьдралын минь алтан од минь чамдаа аав нь хязгааргүй ихээр хайртай шүү. Ээж гэх эрхэм нэрийг ээждээ хайрласан эрэгвэр дэрвэр жаахан энхрийн охин минь ээ. Энгэрийн алтан гоёл минь, эмхэн насны минь бахархал минь, эд эс болгоныг минь хэлхээс эх дэлхийд гийгүүлэгч эрдэнийн алтан судар минь ээ. Ээждээ ахин дахин амьдралыг бэлэглэсэн энхэн насанд минь заяасан эгнэшгүй нандинаар шүтэж яваа цагаан дарих бурхан минь. Ээж нь охиныхоо амьдралын замыг халгин цалгин сайн сайхан бүхнээр дэлгэдэж цагаан сүүгээрээ даатгаж яваа шүү охин минь. Булбарай жаахан дүү нарынхаа зулайг нь тамгалж төрсөн буян заяаг нь даллаж мэндэлсэн бяцхан хөөрхөн эгч минь дээ. Буурал хорвоод бид бие биенээ түшилцэж хувь тавилан хайрласан тандаа маш их дүү нар нь баярлалаа. Биднийг аав ээж болгож бяцхан хөөрхөн дүү нараа тамгалж төрсөн эрхэм нандин энхрийн ялдам хөөрхөн охиндоо төрсөн өдрийн баярын мэндийг ахин дахин дэвшүүлье. Бид тав нь үргэлж хамт ард нь байх болно. Бас хязгааргүй ихээр хайртай шүү. Бүхий л зүйл дээр нь дэмжиж, тусалж, баярлаж охиноороо бас бахархаж явдаг юм шүү. Миний бяцхан охин минь тун удахгүй жигүүрээ дэлгэн хүсэл мөрөөдлийнхөө төлөө эрдэм номоо өвөртлөөд эх хүслийн далайд үүрээ засаад хүний нутгийн эрдмийг суралцгаар дүүлэн нисэхдээ охиндоо бүхий л зүйлд нь амжилт бүхний дээдийг гэр бүлд нь хүсэн ерөөж байна. Хязгааргүй ихээр хайртай шүү гээд хүндэтгэлсэн аав Буянжаргал, ээж Мөнхсайхан, дүү Наранбаатар, дүү Шинэнаран, дүү Шинэсаран гээд хайртай гэр бүлээс нь гээд ийм гоё захидал Аниа гэдэг зорь ирсэн байгаа. За, тэгээд энэхүү гоё цэцгийг үргэлж ард ард нь хайртай сайхан гоё дүү нартаа бас юу гэж хэлмээр байна. Энэ бичлэг маань таны гэр бүлд маш гоё дурсамж олон үлдэнэ гэсэн. Тэгэхээр Аниагийн дүү бас яг энэ өдөрт яг энэ цаг үед ээж аав гэр бүлийнхэндээ юу гэж хэлмээр вэ? Намайг үргэлж дэмжиж, хэзээ ч надад үгүй гэж хэлдэггүй. Тэгээд миний ард бат зогсож намайг хайрладагт баярлалаа. За, ээж хоёртоо баярын мэнд. Аав ээж хоёртоо аав ээж болсонд нь баяр. Хайртай шүү. Дүү нартаа бас зөндөө хайртай шүү. Одоо ямар мэргэжил сонгох гэж байна? Ямар мэргэжил эзэмших гэж байна? Инженер, байгалийн одоо нөгөө байгаль орчны инженер болох мэргэжлээрээ хичээлээ сонгоод бэлтэж байгаа. За, тэгээд Аниагийн дүүд нарт ороод ирсэн энэ сайхан өдрийн баярын мэндийг дахин дахин дэвшүүлье. Тэгээд өөрийнхөө хүссэн мэргэжлээ аваад тэрхүү мэргэжлээр насан туршдаа өөрийгөө гоёж ээж аавынхаа ачийг дүүрэн сайхан хариулж дүү нартаа үргэлж түшиг нээж энэ хүмүүний сайхан орчлонд хүсэл мөрөөдлөөрөө жигүүрлээд өөрийгөө аз жаргалаар дүүрэн амьдраарай. За, тэгээ амжилт хүсье..